Эрхэм үзэгч та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Их сурулж ярилцах юм аа шинэ дугаар эхэлж байна. За өнөөдрийн ярилцлагад маань Монгол Улсын их хурлын гишүүн Цэндийн мөнгө хөргөл дахин оролцож байна. За өмнөх нэвтрүүлгээр хоёулаа Оросын геополитикийн онцлогийн талаар ярилцсан. Өнөөдөр бол Хятадын тухай ярина. Манай өмнөдхөр ш. За мөн л Оростой адилхан нэг бэрхшээл байгаа нь юу гэхээр далайд гарна гэхээр бас их төвхтэй гэсэн тийм. Энийг эхлээд үзэгчтэй энэ графикээр үзүүлчих тийм үү зүгээр. Орос Хятад шиг том орнууд далайд гарахад хүндрэлтэй гэж хэлэхлээр хүмүүс сонь санагдаад тах шиг юм тийм ээ. А яг газрын зураг дээр тулаад харах юм бол тийм ч бас амаргүй. Үнэхээр эднэр бол далайд гарах гэж их далаараа гарах гэж жишээ нь аль аль нь Атлантик номхон далаараа гарах гэж их юм болдго юм байна гэдэг газрын зураг дээр харагдаж байгаа байхгүй. Жишээ нь одоо энэ дээр хэдүүлээ Хятадыг харъя л да. Хятадын баруун эргээс одоо Шанхай шууд номхон далаа руу гарыг гэж бодъё тийм үү. Тэгтэл хамгийн түрүүнд Японы арал дээр тулж байгаа байхгүй. Японы арлууд. За Японы арлуудаас доошоогоо Тайван хүртэл Риёку буюу ихэнх нь одоо Японы эзэмшлийн арлууд Тайван хүртэл явждаг. Энэ дотроо яг голдон тулаад Окинава арал байж байгаа байхгүй. Окинава арал нь Америк нэгдсэн улсын цэргийн асар том баазтай 26 мянган цэрэгтэй 23 том баазтай тийм ээ. Том цэргийн бааз байж идэг. За дээшээгээ явъя гэдэг ихлээр Доронт Хятадын тэнгисээс гараад Солонгос Япон хоёрын дунд байгаа Цукушимагийн нарийнхан хоолоогоор гараад Японы далайгаар гараад Хоккайдо Курилын арлын дунд байгаа Лаперузийн хоолоогоор гараад Атлантын нэгс рүү гарч байгаа байхгүй. За хамгийн гол Хятадын миний ойлгож байгаа бол өнөөдөр толгойн өвчин бол худалдааны асуудал. Худалдаа далайн худалдаа, далайнд тээвэр. Далайн тээврийн гол одоо чок поинт буюу одоо багал зурдах цэг нь бол энэ Малакийн хоолой болчиход байгаа байхгүй. Сингапур, Индонез, Малайзийн утгын ойролцоо явдаг. Малакийн хоолой болчиход. За Хятадын зүү эргээс гарч байгаа хөлөг онгоц цэргийнч байна уу тээврийнч байна уу гараад Доронт Хятадын тэнгисээр доошоо яваад Тайваны хажуугаар гараад за ингээд тэр Парселийн арлууд өмнөд Хятадын тэнгис рүү орж ирж байгаа. За энэ өмнөд Хятадын тэнгис дотор бол өнөөдөр одоо дэлхийн анхаарлын төв энд л байгаа дээ шүү дээ тийм ээ. Аз номхон талын зүү өмнөд Азийн 5 том улс өмнөд Хятадын тэнгисд байгаа энэ Спратли айланд буюу нэг 750 жижигхан арлж их юм уу хатан хавцал далаагаас ингээд цохоогоо гараад цаа хатан хавцлын төлөө тэр чинь хоорондоо шүүхтэлцэж जैन зарим үедээ одоо цэрэг зэвсгийн жижигхан мөргөлдөөнүүд ч болж जैन тийм ээ. Энэ олон арлуудын дундуур Хятадын тэр онц чинь яваад Сингапурын хажуугаар Малакийн хоолоогоор гараад Малакийн хоолой нь баг 300 миль буюу одоо 500 гаруй километрийн урттай хамгийн нарийнхандаа 5 км-ийн өргөнтэй ийм асар нарийнхан хоол байгаа байхгүй. Энэ хоолоогоор гараад Хятадын одоо хөлөг онгоц. Тэгээд энтхгийн урдуур гараад Арабын тэнгисээр ороод Оманы болон дээрээд нөгөө Хормузын хоолой гэдэг нарийнхан хоолоогоор гараад энд Галфын буюу одоо булангийн орнуудаас нефтийн бүтээгдэхүүнээ авах жишээтэй тийм үү. За энэ нарийнхан хоолой нь бол өнөөдөр бүгдээрээ Хятад улсын худалдааны 60% нь энэ яг энэ маршрутаар явж байгаа байхгүй. А энэ дотроо Хятадын газрын тосны хэрэглээний 80% нь нөөр явж байгаа. Тэгэхээр Хятадуудын хувьд бол өнөөдөр энэ замыг тэнгисийн энэ замаа нэгдүгürt баталгаажуулж авах хөлөг онгоцудаа хамгаалах ямар нэгэн юм боллоо гэхэд одоо үл ойлголцол болоод тэр нь хурцтал байдал бий болгоод за дайны байдал үүслэх гэхэд хятадууд энэ тэнгисийн замаа л хаалгахгүй байх тэнгисийн замаа хамгаалж авч үлдэх тээврийн энэ усан замаа хамгаалж авч үлдэх нь хятадын хувьд амжилт хол асуудал болчиход байгаа.
Тэмч учраас энэ гацаанаас гарахын тулд хятадууд мэдээж малахгүй холдог тэлчих чадахгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хятадуудын хувьд юу гэхээр тээр маргаад байгаа спратлийн арлууд дээр өөрийнхөө зэргийн баазуудыг байгуулах, тэрнээсээ болж Филиппин, Малайз, Брунай, Вьетнамтай газар нутгийн маргал орох. За цаашлаад энэ хүндрэлээсээ гарахын тулд бид нар нөгөө яриад байдаг нэг бүс нэг зам хөтөлбөрөөр хэрэгжүүлж гээ, тийм ээ. Олон коридоруудаа хийж гээ. Наадзах нь одоо Энэтхэг Пакистаны эдийн засгийн коридор гэл. Ерөөсөө л цаад санаа нь бол энэ хизээ нэгэн цагт долоон энэ зам хаагтахад хятад орхид орондоос саадгүйгээр эрчим хүчнийхээ их усүр буюу газрын тосоо амжих болцоол бүрдүүлэх гэж үзэж байгаа юм байна л да. Тэгээ бүс ба зам бол 2013 оноос эхэлсэн тийм үү. Өөрөд хятадын 5 дахь үеийн удирдгч нарын гадагшаа чигээс хамгийн том хөтөлбөр гэх юм уу тийм. А энэ хүрээнд өнөөдөр юм байдлаар хамгийн том хөрөнгө оруулалт нь Пакистан эдийн засгийн коридор юм уу? 68 орчим тэрбум доллар гэж. Пакистаны Гвадар бомт нөгөө 70 руу гарах гэл нь шүү дээ. Буруу замаар явсаргал тэндээ өрөөл. Нэг бүс нэг зам хөтөлбөр одоо ч анаа чинь бүс ба зам гэдэг хөтөлбөр болчиход байгаа шүү дээ. Эний хамгийн эрчтэй бөгөөд хамгийн үр дүнтэй явж байгаа коридор нь болохоор Пакистан хятад эдийн засгийн коридор нь хамгийн хүчтэй яваад байгаа. За санаа нь болохоор миний ойлгож байгаагаар бол энэ Гвадарт одоо deep water буюу одоо гүн усны гэх юм уу да, тийм ээ. Том порт байгуулах сонирхолтой. 8-12 хүртэл энэ портын менежментийн Сингапурын портын менежментийн компани хэрэгжүүлж ирсэн байна. А дараа нь хятад орж ирээд солиод энд бол одоо хятадуудын өөрсдийнх нь хилээд байгаагаар бол энэ Гвадарт бид нар 25 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийнэ. Порто барьна, олон улсын нисэх хонгосны буудлаа барьцсан. А эн чинь гурван үе шаттай явагдаж байгаа байхгүй юу? 25 метр портын усын гүнзгий болгох юм бэлээ. Ухаж явж, тийм ээ. Deep буюу гүнзгий болгож авах юм бэлээ. Тэгэд Гвадараас хойш бид нар төмөр зам татаад Пакистаны Балуучистаны мужийн нутгаар явсараагаад хойш гарч ирээд Кашгар буюу Шинжан руугаа. Шинжан руу. Шинжан руугаа орж ирэх төмөр зам барьж байгаа. Одоо бас нэг амжилттай явж байгаа коридор нь бол урагшаага Мьянмар руу бид нар чинь нэг том коридор татах хөтөлбөртэй байгаа шүү дээ. Тэр хөтөлбөрийнхөө хүрээнд бид нар хятадууд хин хоолой, нефтний хоолой барьцсан. Орхид орондоос ирж байгаа нефтээ Мьянмарын арал дээр буулгаад усан доогуур 5 км-ийн турба татаад нефтний хоолой татаад тэгээ газар дээгүүр гаргаад Мьянмарын байгалийн хийг бас Юнан руу татаад Юнанаас цаашаага төв нутг руугаа татчих байгаа юм гоо. Ийм том эдийн засгийн коридор хэрэгжилт нь бол тэнд бас хүчтэй яваад байгаа. А бус нь бол үндсэндээ нэлээд төлөвлөлтийн шатндаа хөрөнгө оруулалтаа тооцох шатндаа явж байгаа. Тухайлбал одоо Орос, Монгол хятадыг холбосон эдийн засгийн коридорын асуудал бид нэр ярьж байгаа шүү дээ. Бас төлөвлөлтийн шатндаа байж байгаа. Казахстанаар дайрсан том эдийн засгийн коридор ярьж байгаа. Бас төлөвлөлтийн шатндаа байж байна. Тэгэхээр ерөнхийдөө Ши Жинпин Давосын эдийн засгийн форумд очиулж оролцож ирсэн. 17 онд ч гэсэн чинь Баахан хятадын тэрбумтон корпорацийн төртлөгүүдийг авч ирсэн. Тэр үеэр ер нь бүс ба зам энэ бүхэн бол даяарчлалын илэрхийлж байгаа. Даяарчлал бол манай улс түүчлэхэд бэлэн байна. Тэр үед нь нөгөө Америкт Дональд Трамп үндэсний эрх ашиг хамгаална гэдэг. Тэгэхээр нэг талаар бол даяарчлал хоорондоо ашигтай худалдаа, хятад хүлээлтийн хэлдгээр бол харилцаа ашигтай худалдаа гэдэг. Нөгөө талаар бол нөгөө геополитикийн юм яваад байна шүү дээ. Том зорилгоо хэрэгжүүлж байна. Нэг талаас хамгийн гол нь өөрийнх нь газар зүүн байрлалын сул талыг арилгах. Энэ далаагаас номхон далаа руу гарахт учраад байгаа хүндрэлүүд ямар нэгэн байдлаар арилгах. Их газараар
хурай замаар холбох одоо хоёр дахь хөлбөр үе запасл хийж штэ тийм ээ. Тэгээ мэдээж хятадын хувьд бол энэ өмд хятадын далай буюу South China Sea гэдэг бол одоо анхаарлын төвд байгаа асуудал та. Ягд бол дэлхийн одоо нийт худалдааны 3/1 өмд хятадын далайгаар явж гэнэ гэж үздэг байна. Нийт худалдааны 15 тэрлион жилдээ 15 тэрлион долларын одоо үнэлгээтэй худалдаа дэлхийд хийгдэж байгаа бол энэ одоо хятадууд өөрсдийнх нь хэлж байгаа 3.7 а барууныхны судалгаараар 5.3 яг тооцоогоор шалтгаалаад багш байгаа юм л да. Одоо дундчаар нь авч үзэх юм бол бараг 4 тэрлион долларын бараа эргэлт энэ өмд хятадын далайгаар явдаг байхгүй. Японы нийт худалдааны 42% гэж байгаа. Хятадын нийт худалдааны 64% нь өмд хятадын далайгаар. Тэгэхээр эдний хувьд бол энэ өмнө хятадын тэнгист ямар нэгэн байдлаар одоо эсвэл ноёхлоо тогтоох эсвэл энэ тэнгисийн замыг тэнгисийн одоо тээврийн замаа баталгаажуулах хамгаалах гэх стратегийн зорилтоо хэрэгжүүлэх гэж үзэж байгаа юм гэж харж байна. Хятадын энэ одоо их төрөлт гэж ярих ба тийм үү? Энэ өргөжин тэлж байгаа энэ эрчимтэй өсөлтийн эсрэг улс орнууд бас одоо реакц үзүүлж байна шүү дээ хариулт үзүүлж. Жишээ нь Вьетнамын одоо тэнгисийн хүчин 6 шин бөгч чангацтай болсон. Орсын холбооны ус өгсөн. Худалдаж авсан. Худалдаж авсан тийм. Орсууд зарсан. Зарсан, орсууд зарсан. Орсууд зарсан. Вьетнамд худалдаж авсан. Худалдаж авахт нь бусад орнууд дэмжлэг туслалцаа үзүүлсэн. Тэр Вьетнамын шумбагч онгоцуудын одоо тэн дээр ажиллах нөгөө усан цэргүүд биш үү? Офицер, усан цэрэг, инженеруудын бэлтгэлийг хаана хийж гэнэ гэж энтэгт хийж байгаа байхгүй. Тэгэхээр энэ улс орнууд чинь ингээд одоо нэг ясантай хамтын ажиллагаагаа өргөжүүлж энэ хятадын тэлэлтийг зогсоох ямар арга зам байна хоорондоо ярилцж байна. Энэ тэлэлт ингэж хүчтэй явж ирснийг бол хятад дотроо одоо эргэлздэг янз янзаар ярьдаг хүмүүс байдığım шүү байгаа. Хятад дотроо юм. Дотроо. Ингэх бол цаг нь болоогүй юм да. Яг л Дэн Сяопин ч одоо нэг 79 оноос хойш ингээл хятадыг нэгэл эдийн засгийн тэлэлт тийм ээ нэлтээ болгоод явахта одоо загсан нэг том захиасад тэр гээд байгаа шүү дээ. Эдийн засга хөгжүүл 50 бай цаг болоогүй цаг нь болохлаараа хинта бид нар өөрсдөө мэднэ. Тэр болтол бол хятад бол олон улсын давцанд одоо хүний анхаарлыг татах хэрэггүй. Тэгээ олон жил хятадын бодлого чинь тийм тайвуу, намдуу бид нар эдийн засга хөгжүүлээд байна. Эдийн засга хөгжүүлээд байна. Бусад орнтой найрамд харилцаа хөгжүүлнэ гэж яваад байсан. Хужинтаогийн 2-4 жилээс нь эхлээл ер нь хятад бол одоо өөрийнхөө байр суурийг бэхжүүлэх хэрэгтэй юм байна, харуулах хэрэгтэй юм байна, эдийн засгийн хүч чадалтай нийцсэн цэрэг улс төрийн бодлого явуулах хэрэгтэй юм байна гэдэг яриа гарч эхлээл одоо Ши Жинпин даргын үед бол энэ бүр ил тод болж штэ. Тэнгисийн хүчний байлдааны бэлэн байдалтай хэд удаа танилцчихсэн тийм үү? Зөрүүлээд Тайваны Цай Инвэн шууд тэнгисийн хүчин дээр очиж байгаа байхгүй шүү бүх сонгоцсон дээр очилтөө. 2019 оны 5 сарын байдлаар Бүгдэн хятад улс усан онгоцныхоо тоогоор байлдааны усан онгоцныхоо тоогоор дэлхийд нэгт орчих واخгүй 30,000 усан онгоц. Гэтэл Америк нэгдсэн улс 2,987 онгоцтой واخгүй. Тэгэхээр чанарын хувьд бол өөр л дөө. Америкийнх нь хамаагүй том, тэгэл нөгөө тээвэрлэгч том том хөлгүүдтэй тийм ээ шумбагч онгоцуудын тоо гэдэг. Гэхдээ тооныхоо хувьд бол чанараараа дутууч гисэн тооныхоо хувьд бол хятад гүйцэд очиж байгаа. Одоо 2 жилийн өмнөөс эдгээр 3 дахьч тээвэрлэгч онгоц тээвэрлэгч том хөлгөө барьна гэдгээ зарлчлаа шүү дээ. Эхнийх нь бол Украины тээвэрлэгч хуучин онгоцыг аваад засаад янзлаад эхнийх нь байсан. Хоёр дахь нь бол өөртөөхөө нэгийг хийсэн. Одоо 3 дахь нь томыг хийж байгаа юм ингээд. Тий. Одоо 3 дахь нь бол хийж байгаа гэж зарлж шүү дээ. Гэтэл бол Америкт бол мэдээж тэр нь 11 тэр 11 том тээгч онгоцод онгоц тэгчүүдэд тойрсон бүхэл бүтэн том том одоо флотууд байна шүү дээ. Тэр Америкт та дөхөж очих энэ тэнцэх бол хятад өшөө олон жил дутуу олон жил хэрэгтэй. Яг бол том уснуудыг бол хуурай газрын эргэн тойрон харах юм бол дандаа холбоотнуудын онгоцнууд байна шүү дээ. Холбоотнуудын онгоцуд байна. Хятадын өөрсдийнх нь онгоц бол эрг хавийн одоо байлданчуд гэмүү эргүүл харуулын үйл ажиллагаа хийж болно. Их талад бол гарч чадах.
орцонгүй жижиг онгоцод байгаа байхгүй тийм ээ. А гэтэл их талаа гэж чинь бол өнөөдөр Америк ноёрхоод байгаа байхгүй. Тэгэхээр тэрнийг цэр зогсхын тулд Америктэ тэнцэх хэмжээний бид нар их талаан гүрэн шүү гэдгийг харуулахын тулд хятадуудын хувьд бол энэ асар их тийм тэлэлт хөрөнгө оруулалт цэргийн төсөв нэмэж байна л да. Тэгэхээр энд бас нэг асуулт юу гэхээр хятадын одоо дараагийн удирдагч нар төвдөд сууж исэн хүмүүс удирдах боломжтой гэж ярьдаг байлаа л да. Хятадын их сурвалжууд төр ч гэсэн байдаг ус тийм үү. А гэхдээ одоо шижимч үндсэн үйлэн дээр өөрчлөлтөөр бол бас тодорхойгоо хугацаагаар засгийн эрхийг барих боломжтой болчихлоо тийм үү. Яагаад төвд хятад чухал вэ гэж? Хүмүүс бол их юмас шашны ч юм уу салан тусгаарлах ч юм уу утгаараа хараад байдаг тийм. Гэтэл төвд бол хятадд бас ураг нийт үндэстнийх нь одоо амин судсны юмэр утга байгаа байхгүй тийм. Хятадуудын хувьд энэ далайн асуудлаас гадна цан зөв миний ойлгож байгаагаар бол шинжээ уугарын асуудал байгаа. Газар нутаг томтой, далайн шашинтай, салан тусгаарлах санаархалтай, хөдөлгөөнтэй. А нөгөө талд нь бол төвдийн асуудал. Хоёр шалтгаан багш байгаа. Нэг нь бол энэ гемлайн уруучин бол энтхэг хят хоёрыг салгаж өгч байгаа байгалийн хил болчиход байгаа юм. Байгалийн саад. Байгалийн саад. Хятадын хувьд бол энэ тэнцэж хизээ нэгэн цагт хятадтай Аз номхон талаад ноёрхлоо тогтоох гэж оролдож магадгүй уус нь бол хятад энтхэл гэж харж байгаа. Хүн амынхаа тоогоор эдийн засгийнхаа хүчин чадлаар тийм ээ. А цэрэг байлдааны потенциалаараа хятадтай тэнцэж очих бол ганцхан уус энтхэг. Тэм ч учраас энэ хоёр нь биеинтэйгээ нэг сайн харилцаагүй. Гэхдээ муудалцахгүй хаяа хаяа нэг хилийн маргаанд орчоод холоос биенийгээ хилээгээл харуул явж байгаа хоёр том уус байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ гемлайн нуруу бол энэ хоёрыг салгаж өгч байгаа. А та бодоод үзлээ одоо хятадын стратеги судлаачдын хувьд ч байдаг юм уу хятадын бодлого тодорхойлж байгаа хүмүүсийн хувьд хизээ нэгэн цагт төвдийн өндөрлөг юм уу гемлайн нуруу өөр нэг гүрний мэдлэлд очих юм бол энэ бол хятадын нутаг дэвсгэр бол доор нь алган дээр нь харагдаж байгаа байхгүй. А хоёр дахь хятадын хувьд бол энэ төвдийн гол асуудал бол ерөөсөө энэ хятадын гол их том том гол мөрөнгүүдийн одоо их болсон гол мөрөнгүүдийг ярьдаг шүү дээ хятад. Тэрний их нь дандаа төвдийн өндөрлөгөөс байгаа байхгүй. Усны их үүсвэр нь төвдийн өндөрлөгөөс. Шар мөрөнч дээр, хөх мөрөнч дээр, Pearl River гэх сувдан гол гэдэг шүү дээ. Тэр нь ч гэсэн ерөөсөө төвдийн өндөрлөгөөс их авсан. Төвдөөс их авсан. Тэр ийм хоёр том одоо геополитик гэх юм уу үндэслэл хятад байгаа. Тэгэхээр энэ төвдийг одоо 51 он одоо бүрэн авахаас өмнө энэ төвд хятадын хоорондын харилцаа гэдэг чинь асар төвхтэй нарийн харилцаа байлаа шүү дээ. Олон мянган жилийн одоо хятадын тэлэлт явагдаж 51 он төвдөөр дараа нь Шинжаан уугар дээр очиод тулж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ хүмүүсийн хэлээд байгаа хятад бол одоо 3000 жил хуурай газрынхаа хилийг төхнүүлэх гэж ноцотлоо энийгээ нэг дуусглаа. Одоо 20 дугаар зууны сүүлээс эхлээд далайн хилийнхээ асуудлыг зохицуулах гэж үзэж байгаа энэ том гүрэн байна л гэж дүгнэж байгаа байхгүй. Хятадын зорилго тийм. Хятадын зорилго. Тэгээ энэ хөх мөрөн шар мөрний газрын зургийг хараад үзэхээр яг энэ мөрнийхөө эргийн дагуу нь хятадын гол маш бүгдэлтэй хотууд нь байрлалцсан байна тийм. Ерөөсөө хятадын соёлын өвчтэй чинь тээвэр тийм үү? Үлгийн нутг нь л одоо энэ хоёр шар мөрөн хөх мөрөн хоёрын хоорондох нэг нарийнхан тал газар байна шүү дээ. Хятадууд бол өөрсдөө төв тал гэдэг одоо бусад орнууд болохоор үндэстэн бүрэлдсэн газар. Үндэстэн бүрэлдсэн газар. Үндэстэн хятад гэж үндэстэн соёл, хэл, ус одоо өөрөө өөрсдөө хятадын үндэстэн юм байна гэж мэддэг усан газар нь тэр. Тэгэд нөгөө хойд хятадын тал гэдэг шүү дээ. Тэр байгаа байхгүй. Ерөөсөө тэр хойд хятадын тал нэг 450 мянган хавтгад 400 км газар байгаа байхгүй. Манай нутаг дэвсгэрээс удаа нэг 3 дахин жижигэл гэсэн үг шүү дээ. Гэсэн мөртөө тэнд баг тэр хүмүүс амьдарч байгаа байхгүй. Тэр хүмүүс. Тэгэхээр энэ бол хятадын одоо үлгийн нутаг нь цөмн хамгийн үржилшимтэй газар нь хамгийн олон хүн амьдарч байгаа. А гэхдээ тэрнээсээ болоод байгаль орчин, бохирдол одоо тэр саяын Уханд одоо өвчин гарч ийн гэж тэгж шүү дээ, тийм үү? Уханаас чинь тэр чинь яг мөрний хөх мөрний тал. Тийм. Тасдагдал Уханаас дэше тэр нөгөө одоо үлгийн саяын бидний үлгий болсон гэдэг хятадын хойд хятадын тал чинь эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хятадын хувьд бол бас том проблем. Тэгэхээр эндээсээ одоо
хүмүүсээ зөвлөх, бусад эрдэмтэн тэлэх. Энэ бол бас л том проблем гэдэг. А гэтэл Шинжаан төвч өөр асар том газар нутаг юм тийм. Шинжаан одоо химж зүүрлж ярих юм бол штэ. Ер нь бол баг баруун Европ тэр чигрээл орч штэ. Франц, Герман, Бельг, Нидерланд тэгэл одоо ер нь баруун Европ тэр чигрээ 9-10 улс нь одоо нийлэл Шинжаан гуртаа тэнцэж байгаа байхгүй. Тим асар том нутаг дэвсгэртэй. Дээр нь байгалийн асар их баялагтай. Хамгийн гол нь хятадын хувьд маш чухал эмзэг нэг асуудал нь болохоор хятадын хил залгаа маш олон оронтой Шинжаан уугараар дамжиж хил залгаж байгаа байхгүй хятад Афганистан, Казахстан, Кыргызстан одоо энтгийн хойноос ахгуулаад ингээл дээр нь лалын шашинд энэ 20 дугаар зуунд хоёр чудаа Дорно Туркестан улс гэж байгуулж үзлээ шүү дээ. Тийм ээ. Салан тусгаарлах маш их хөдөлгөөнтэй. Одоо ингээд нөгөө лалын радикализм буюу хэд даврах үзэл тэлээд Төв Азаар дамжаад тийм ээ. Афганистанаар дамжаад ороод ирэх юм бол яг уу Тажикстанаар дамжаад ороод ирэх юм бол энэ эрсдэл маш өндөр болсон гэж ярьж шүү дээ. Өндөр байгаа. Тэмч учраас Ирак Сириас хөөгдөд. Тэ? Маш л зовоод ирчихсэн. Сириас тэнд чинь одоо жишээ нь Шинжаан уугуур гаралтай олон хүн барьж ингээл яригдаад байгаа шүү дээ. Тоог нь гаргаж чадахгүй, хятад өөрсдөө тоолж чадахгүй. А тэгтээ тэндээс гаралтай Сир Иракт хөслөгдөж болж исэн радикал лалын үзэлтэй болцсон хүмүүс буцаад Төв Азаар дамжаад Афганистанаар ч юм уу тийм ээ. Тажикар дамжаад Шинжаан уугуурт ороод ирэх юм бол том проблем байхгүй. Тэгээ нэг мэрэгжлийн сургалтын төвүүд гэж хятад нэрлээд байгаа тийм. Бас л нэлийн асуудал болж байгаа. Тийм. А зарим судлаачд болохоор исламын энэ айхтар хит туйширсан үзлээс нь салахгүй л гэж маш аюултай учраас. Гэхдээ ч мөн нэг газар суглуулдаг юм гэж тийм. Тэглээгээд одоо тэр үзлээс сална гэж бол байхгүй шүү дээ. Улмал тэр лугаа автах аюул байгаа. Ер нь бол энэ лалын радикализм буюу энэ хит таврах үзлээс хамгаалж одоо тэрний эсрэг тэмцлээ зохион байгуулъя, хамтын ажиллагаагаа өргөжүүлье гэж анх одоо шахан хамтын ажиллагаанд байгуулах чинь ерөөсөн үндсэн зорилго нь тэр шүү дээ, тийм ээ. Хил томсон гин хил томсон терроризм, радикализм, хит таврах үзэл энтэй тэмцэл гэж анх байгуулагдаж гарч ирэл аяндаа хүрээгээд хэлэл одоо цаашдаа яг ямар байгууллага болох гэдэг нь мэдэгдэдэггүй. Тэгэхдээ цэргийн холбоо бол биш. А гэхдээ цаашаа яаж хөгжих нь бол хинч одоо тамгалж хэлж чадахгүй шүү дээ. Байгууллагын хувьд баг хөгж дуусаагүй гэдэг шүү дээ. Төлөвсөн байгуулгүй биш гэж. Яг тэгвэл нэг хэсэг Монголд бол бас нэлийн онц төр сэтгэл болсон тийм. Таач шарсан, бие чарлаа, олон нийтлэл явлаа. Энэ байгуулга чинь эсэхгүй бол бүс нутгийн хамтын ажиллагаанаас соцрох гэдэг байна гих мэтэр. А гэтэл эсцэн байгаа улсууд нь хооронд асуудалт тийм. Өнгөрсөн оны сүүлэр энэтхэг Пакистаны ерөнхий сайд Имран хаан. За энэтхэг манай зэвсэгт өчнийг ердийн зэвсгээрээ байлтах юм бол хэд хоногийн дотор биднийг бут нэрчих юм байна. А бид нар тэр үе цөмийн зэвсэг ашигла. Хоёулаа шанхан хамтын ажиллагааны байгуулд исчээд хоорондоо ингэ суудаг. Тэгэхээр энэ байгуулга маань ер нь эцсийн дүндээ ямар байгуулга болж хувирах юм бэ? Ямар өөрчлөлт, эволюц явагдах юм бэ? Эцсийн дүндээ юу болж хувирах юм бэ гэдгийг бид нар өнөөдөр шинэ сайн харж мэдэхгүй л байгаа байхгүй. Магадгүй одоо эдийн засаг, дэд үтсийн хамтын ажиллагааг хөгжүүлэхэд тус төхөн болсон тийм эдийн засгийн байгууллага болохыг үүсэхгүй. Эдийн засгийн интеграцчл тус төхөн болдог байгууллага болж магадгүй. Эсвэл цэргийн холбоо болж магадгүй. Тийм ээ. А эсвэл ингэж байж байгаа даянда ажмар мартагдаж магадгүй. Өөрөөр хэлбэл хин ч өнөөдөр энэ шанхан хамтын ажиллагааны байгууллагын талаар за энэ 20 жил 30 жилийн дараа ийм байгууллага болчихно гэж хэлж чадахгүй л байгаа юм. Тэгэхээр манайх шиг жижиг орны хувьд бол яаран санд руу орох би бол аюултай л гэж бодож байгаа. Тодорхойгүй. Тодорхойгүй. Юунд эсэж байгаагаа бид нар мэдэхгүй. А орчих юм бол бид нар тэндээс гарч чадахгүй шүү дээ. А байгууллагын байр суурийг хамгаалах шаардлагатай бол. Байгууллагын байр суурийг хамгаалах шаардлагатай болно. Тэр чинь Монгол улс юм уу аль ч улс нэгдэж ороход тэр чинь бас нууц гэрээ хэлцэрт гарын үсэг зурж байгаа шүү дээ. Ил нээлттэй өчнө гэрээ хэлцэр байгаа.
хууч зөндөө гэрээ хэлцээр байна. Аа. Нэг 10 хэдэн гэрээ хэлцээр байна. За эцсийн дүндээ бид нар тэр байгууллагад орчоод дуртай цагтаа одоо за бид нар ер нь болидоо гэд хаалгас аваад нэгдүгт гарч чадахгүй. А хоёрдугаар тэр байгууллага хэдийгээр бүх гишүүдийн санал нэгдэж консенсусаар шийдвэр гаргадаг ч гэсэн Орос хятад энтгэгч гэдэг юм уу тийм үү? Энэ том гүрнүүд. За бид нар ийм шийдвэр гарганаа. Одоо энэ шийдвэрээ хэдүүлээ баталгаажуулнаа. Монгол юу гэж бодож ийнэхэд бид нарт бас л одоо улс төрийн орон зай багсан шүү дээ. Тэр бол яах сандрах хэрэггүй юм шиг байна. Ядаж байгууллага хаашаа хөгжих нь юу болох нь гэдгээ нэг талаас харах хэрэгтэй. Хоёрдугаарт манай гадаад бодлогын амин чухал зорилго бол энэ хоёр их гүрний хитэх хамааралд орохгүй байх шүү дээ. Бид нар ч үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалтай хурлын нь чинь маш тодорхой тусгасан шүү дээ. Хоёр их гүрний аль нэгэн улсын хитэх хамааралд орохгүй ээ. Худалдаа, эдийн засаг, улс төрийн харилцааны тэнцвэртэй байдлыг хадгална гэдэг. Тэгээ бодсон ч гэсэн бид нарт бол бас болгоомжтой хандах, урт хугацааны да юу болохыг тооцож харах гарцаагүй шаардлагууд байна. Энэ улсуудын геополитикийн бодлого хаашаа хөгжих нь тийм. Өнөөдөр бол хүссэн хүсээгүй хөтөн дайны 2 дугаар анги эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр энэ хөтөн дайнд яаж үргэлжлэх юм, хэдэн жил үргэлжлэх юм, энэ үргэлжлэх хоорондоо монгол шиг жижиг орнуудыг яаж одоо хөлдөөч хэрхэн юм. Энэ жижиг улсууд ялангуяа том улстай хилэлдэг улсуудын өвчмөс их зовлонтой юм байна шүү дээ. Татагдаад орчдөг. А эсвэл нөлөөнөөс нь гарах гэж Украин гүрчиг одоо бүхэл улс орнууд ийм л зам туулж байна тийм. Энийг бол ярьж байгаа. Тэгэхээр Орос Хятадын хоорондын харилцаа түүхэндээ манай хоёр үндэстэн ийм ойр дотн, ийм найз нөхөдчиг байгаагүй гэж Хятадууд ярьж байна, Оросууд ярьж байна. Юу н түүхэндээ Орос Хятад хоёр нэг айхтар муу харилцаатай байсан ч юм байхгүй юм билээ шүү дээ. А зүгээр 20 дугаар зууны дунд үе коммунист лагерыг, коммунист үзэл сурталыг Хятадын коммунист нам Мао Цзэдун толгоох уу? Зөвлөлт улсын коммунист нам Сталин толгоох уу гэдэг үзэл сурталын шин чанартай маргалдаан байсан нөхөөс бол энэ хоёр бол түүхэндээ нэг асар их тийм одоо хямралд ороод хоорондоо айхтар их байлдаал зүйлс болоод байгаа. Харин ч одоо шин 20 дугаар зуунд тэр Манчжураар явж байгаа төмөр замаа хамтарч ашиглаад Порт Артур дайлны бомбтуудаа ашиглалцаал харилцаатай л усуд байгаа байхгүй. А гэхдээ өнөөдөр байдлыг ингээ харахад бас тийм нэлээд тэнцэргүй харилцаа байгаа даа шүү дээ. Хятад 1.4 тэрбум хүнтэй. А дэлхийн 2 дахь том эдийн засаг болсон. Улмал хүчин аваад хилээд байдаг. А Оросын холбооны улс гэхэлэр сүүлийн 30 жил хүн амын тоон цөөрөөд байдаг. 144 сая хүнтэй. Дэлхийн 9 дахь эдийн засаг байгаад байдаг өнөөдөр. Ингээд энэ нөгөө нэг тэнцвэргүй нөхрөл болоод байна л да. Тэгэхээр энэ бол хэр удаа үргэлжлэх юм бас энэ ч мэдэхгүй. Өнөөдөр энэ хоёр орсон энерги насичлийг буюу эрчим хүчний их усруудаа хятад зарж байна. Хятадууд нь буцаагаад бэлэн бүтээгдэхүүнээ нийлүүлж байна. Аль хоёулаа одоо том зургаараа харах юм бол Америк нэгдсэн улсын бодлогыг сүр зогсох шаардлагатай тулчаад байна тийм ээ. Ивс хөөхөр бас хэцүү юм. Ивсчүүл чи нэг нь л ойрхон шүү дээ. Яг өнөөдөр хэн ойрхон нь бол ойлгомжтой асуудал. Эдийн засгийн хүчин чадлаа бодох юм бол. Аа цаашлаад энэ хоёрын эцсийн одоо өөрсдийнх нь тавьж байгаа зорилго бодлого нь хаана очиж нийлхэ, хаана очиж салах юм. Нөгөө геополитик гэдэг нь ялангуяа том гүрнүүдийн геополитик чинь бол 50-100 жилээрээ тэр чин тооцоо судалгаагаа хийж бян зүрийн гарч болтшгүй эрсдлүүдийг тооцож олон хувилбараар юм уу бэлдэж штэ тийм ээ. Тэгэхээр бидний хувьд бол одоо айхтар их харж судалж болгоомжтой хандаж мэдээж Орос Хятад хоёр хоорондоо одоо хит их ойртод ирэх юм бол монголчуудад түүхэндээ бол одоо янз янз л юм үзчихлээ штэ бид нар тийм ээ. Өнөөсөө намилцчих гээд итгэл түүхтэн штэ. Тэгэхээр энэ гал бас харж ах хэрэгтэй. Энэ том үндэстүүдийн эрх ашиг сонирхол нь хэдийн хугацаанд одоо найз нөхдийн хоёр харилцаа
хатгалах үе гэдэг ч бас төвхтэй гэж ярьдаг тийм. Цаана энэ хоёрыг юу нийлүүлээд байна тийм ээ гэдэг нэг юм ба штэ. Хоёрыг чинь нийлүүлээд байгаа нэг том улс л ба штэ цаана. А дараа нь энэ хоёрыг юу салах юм бид нар бас мэдэхгүй. Салах ч юм уу, салахгүй ч юм уу, хэр удаа явах юм, ямар чиглэлээр хамтын ажиллагаа нь хөгжих юм. Тэгэхээр тэр Шанхай хамтын ажиллагаа гэдэг бол ер нь Орос хэд хоёр ноёрхсол өстрийн том байгууллага байгаа шүү дээ. Тэр бид бол жоохон харж л байх хэрэгтэй юм шиг байна. Ярах хэрэггүй юм шиг байна. За, их сурвалж ярилцлагын маань ээлжид дугаар өндөрлөлөө. За, дараагийн дугаараа тав хүндээ Америк нэгдсэн улс болон холбоотнуудын геополитикийн бодлоготой холбоотой ярилцлага өргөвлөө.